Ээжээ, би ирлээ. Үгүй яана, хулгайч. Хүй, хулгайч аа. Энэ чинь настай хүний гэр. Өө, энэ мó ганц өрөг. Яа, яаж юм бэ чи та? Таагва над зүгэн дотроо юу хийцэн, яаж явна вэ? Яасан, би ямар ээжээс юм аваад тэгэл хадам ээж рүүгээ зөөх гээд байгаа юм шүү дээ ээж. Юу гэнэ? Ээжийнхээс юм хум аваад хадам ээжийнх рүү зөөх гээд байгаа биш дээ гэнэ үү? За, юм сүртэй юм дээ. Хадам ээж төсөн дүүгээ яах гэж ингэж дээ, буцаагаад л тавьчих л та. Буцаагаад баримтанд тавь. Би хэлдэг шүү. Би энэ ээжийг нэг аятайхан шиг амьдруулах гээд орон гэрийн нөгөөд нь татахын таагва авчирсан хамаг амийг гэр лүүгээ зөөчт юм биш. Аа, дүүгээ яах гэж ингэж юм бэ? Энэний энд байж байгаа царай сүс гэж хүүе. Үгүй чи орооч наана. Юугаас зод байгаа юм бэ? Уйлаад байгаа мó, инээгээд байгаа мó, энэний энэ царай зүсийг хараач. Йоо. Үгүй за, сайн байна уу? Сайн уу эгчээ? Чи намайг таньж гин үү? Таньж гинэ эгчээ. Чаавас та энэ үүний энд байгаа царай зүс. Үгүй чи ч одоо ууцсан юм уу? Аа? Ууцсан юм уу? Яс ядаргаатай юм бэ? Орж ирэхээр л ууцсан юм уу, ууцсан юм уу? Тэгээд тэр чи ямар ч ажиллах юм уу? Тийм маялаад ээш. Эгчээ, за зөөл. Эгчээ. Яасан? Дүү нэг ганц юм гуйя. Тэгээ гуйгаач. За, ганц юм. Гуйгаач те, би юу гэдгийг нь яаж мэдчихэд юу юм? Тэгээ гуйгаад л штэ ганц юм. Юу юм бэ? Би юу гэдгийг мэдэхгүй юм чи юу ч байгаа бэлээ, яаж хэлээд штэ ганц юм гэдэг чи. Гэтэ гуйгаач те, ямар тэгсэн юм бэ? Юу ч ойлгохгүй ганц юм ээ эгчээ энэ арда. Оо, энэ би маялаад байгаа чи зүгээр. За. Би та хоёр хэлдэг шүү. Эгчээ. Яасан? Сая хэстэ гадаа Улаанбаатар тэр чигээр битүү утаа. Үгүй ердөө таагүй одоо л нэг юм утаа энэ тэрийг ойлгож гин үү? Манай Монгол дэлхийн талын эзлээгүй нь болсон юм. Би яаж юм? Эзэлсэн бол дэлхийн тал нь битүү утаа ба. Энэ тэр нэг их юм санаа зовж гинтээ. Чамаар дутуу гэж. Хөөе, уус төрчих яах вэ? Өчигдөр би таныг нэг үсээ засуул гээд нэг хэдэн төгрөг өгсөн яасан? Аа, ах нар хөнгөн засуулчаа да. Юу гинэ? Хөнгөн засуулсан. Энэ одоо засуулсан үс юм уу? Тий, манай нөгөө нэг үс чинь чи ийм нөгөө нэг захалгаан дээр аягүй муусан байхгүй юу? Захалгаа жоохон дутуу хийгээд тэр тал дээр би анхаарах гэж байгаа байхгүй юу? Яа. Энэ үний энэ үсийг хартаа бүр нэг Аа, нэг үнсээ та. За. Ахын тоо ахтай нэг 2000 төгрөг өгөөч. 2000 төгрөг өгөөч гэдэг юм. За, чи 2000 төгрөгөөр яах гэ? Аа, мудуу нөгөө нэг зөрөг цэцгийн ханадтай 10 буудаан шүүс авч уух га да. Ээ, хөөрхийдээ ивидээ иви. Бас эрүүл мэндэд анхаардаг болцсон юм уу? Ээ, гүйлгийг өөш 2000 юм уу? Бити мөнгө, бити мөнгө. Наад чи пиво уух гээд байна. Юу яриад байгаа юм бэ? Сонсол тоо. Зүрх цэцгийн ханадтай 10 буудайны шүүс гэдэг байгаа байхгүй юу? За, пиво чи тэгж нэрлэдэг штэ. Чи битгий маялаад байгаарай зүгээр. Тэр чи шүүс нь бол шүүс штэ эгчээ. Би та хоёрт хэлдэг шүү. Ээжийг багахан шиг зовоогоор гэж. За. Ер нь бол Оо, ээж. Хээ, миний муу хэд бүгдээрээ ирээ шивдэ. Ээж хаагуур яваад ирж байгаа юм бэ? Хаагуур явах вэ? Хаагуур явах вэ? Ээж нь хороо хорио орчоод ирлээ, нэг амьд сэрүүнээ харагдуулахгүй бол бас халамжийн юмнаас дутчих гадах юм зовлонтой юм. Йоо ёо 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 ёо. За. Миний хэд яагаа вэ өнөөдөр бүгдээрээ сайхан цуглах чинь. Юу ээжээ. Та хөл сайтайгаар тийшээ суу. Би энэ хавьдаа суу, хөл муутайгаар. Энэ одоо надаас хөл муутай болчоод байгаа шүү дээ. Яа. Яаж чад байгаа над хөлчөө. Энэ өвдөгний нүд энэ үеэ солиулъя. Яаж байгаа юм? Энэ шингэнгүй болсон юм шиг байна. Чи өөрөө л уучаа шингийн маргадахаар уугаад байдаг үстэй. За ийчээ. Арай шингэнээ уухдаа тулаагүй. Ёо ёо ёо. За, миний хэд яагаа вэ өнөөдөр? Бүгд ингээд сайхан цуглаад ирэх чинь. Танд санаа зовоод. Яагаа вэ? Өнөөдөр сүүчин дуусч байгаа нэг хэд. Ээ, миний муу охин байсгээл мөнгө өгөх юм да миний муу охин. Одоо яанав одоо сараар нь үржүүлвэл өдөртөө 20 30 өгөхөөр их л мөнгө болно доо. Хэдийг өгвөө? За, миний хүү яваад нөгөө 10 будаан шүүсээ авч уу. За тэгээ та яв. Өнөөдрийн шүүс яаж байгаа юм? Энэ ах таныг мунхруулаад энэ тэр 10 будааны шүүс гэдэг чи пиво гэлтэй бол яаж. Тийм үү? Тий. За яах вэ? Надад тань болдгийг яваад уу. За баярлалаа ээж яах вэ? Баярлалаа яваад аваад ирээ. Юу? Та энэ ахыг бас нэг арай дэндүү эрхлүүлэх юм а бололдоо ээж та. Йоо ээж. Энэ ямар хөгийн бацаан байна нэрээ. Хэцүү юм бэ. Оо нэрээ хүүтэйгээ цагаан сараар золгоогүй юм байж тээ. Ээ бацар байна. Амар байна. Ээ бацар байна. Ээ бацар байна. За миний дөө амар байна уу? Аа, амар байна уу? За баярлалаа. Йоо ёо. Үш энэ хэзээнээ цагаан сар вэ ээж ээ? Бололдоо өдөр болгон золгодог болчихсон юм а та хоёр. Ичээ. Энэ ёстой хөгийн бацаан нэрээ. Би энэний нэрээ зудаа дээр нь гიშгэд төрсөн ах ш. Гიშгчихлээ нэг мөсөн гიშгчдэг байсан юм бацаан. За ахаа би таны төлөө хэлж байна. Яас зовлонтой юм бэ энэ. Ёстой хөгийн бацаан. Ивэдэ миний муу охин л мөнгө өгөх юм да. Ёстой бурхан шиг охин да. Миний охин бол яа бацар. Яа бат. За гантан явъя.. Миний хүү залбираад гандаа ор. За гандаа. Сунж мөргөө явна ээжээ. За би гандаа орчихъё. За нөгөө хөгийн бацаан чинь хардсан юм шиг өнөө хийнэ. Бололтой ээж. Арга чи өдрөөс өдөрт л харисаадах юм а яах гээд байгаа юм бэ? Хэцүү юм бэ энэ. Ээжээ. Гөөмөн зовлонтой хүүхд за энэ гарт мөнгө байхгүй шүү. Байхгүй. Гарт мөнгө байхгүй. Ёстой харуулчих. Гарт мөнгө байхгүй шүү Ганзориг оо. За миний хүү. За. Ээжээ. Гарцаа баяглаа өг. Гарт мөнгө байхгүй. Баяглаа баяглаа. Ихчээ эсвэл энэ мөнгө төгрөг өгөхөө боль. Ээжээ. Ямар зовлонтой юм бэ? Мэдсэн бол гიშгчдэг байж тээ зулааг нь. Яах гэж ингэж байдгийг бэ? Яа за. Яач вэ, ээжээ? Хөлийн шурмас татсан. Хөлийн шурмас. Яа базар байна. За ээжээ. Одоо бүр Явсангүй юу? Явсангүй шууд дараа унаад нөө бацаан чинь хараад бүлтгэнөө л. Хөгийн бацаан. Өтөлж байна. Цагтаа бол давуулаад үүд рүү шиддэг байж. Буцаж ингэж зохиод ингэж авдаг байл. Яасан чи одоо байх. За миний хүү. За яг хуу яваад ээждээ нэг сүү талх хоёр аваад ир мэд. За тэгье. Ичээ. Хоёр талх авчих уу? Тэгээ тэг миний хүү. За. Танд хатуу талх аваад өөртөө шингэн талхаа. Тэгээ тэг миний хүү. Йоо ичээ ер нь хоёр шингэн талх авчих уу? Яах юм? Яах вэ таны шүд муу юм чинь шингэнээр нь. За яах юм яах юм? Яах юм яах юм чи зүгээр л тэр шингэн талхаа уу мэд. За. Надаа хатуу талхаа л аваад ир. Замдаа шингэнээ уучих уу? А? Өөрийнхөө шингэний замдаа. Тэгээ тэг. За ёо. Чи одоо тэг хурдан яваач тий. Албанд явж байгаа юм бол. Энэ чинь эцсийн хурдаараа явж юм ээ дөө. Хөө эрдээ юуны энэ байж байгаа царай хүүхэд шүү. Яа базар байна. За. Ёо. Арай дэндүү юм а ээж. За яах вэ? Яах вэ? Яах вэ? Та нар зүгээр намайг үхсэний дараа энэ муу гаргаад хайчаараа та нар мэдэв үү? Яах гэж та нар юм уу? Чи яах гэж ахыгаа? Чи яах гэж дүүгээ ингэж хийдэг юм? Ер нь хүн муухай гээд хөлөө тайраад хайчдаггүй юм шүү та нар битгий хэлж бай та нар. Зүгээр намайг байхгүй болсны айлд нэг ийм хүүхэд байдгийг мэдэв үү? Айлын муу муухайг өөрөө явж байдаг хүн байдгийг бас заа юу? Харваас тийм байгаа үстэй. Та нарын сайн сайхан явж байгаа чинь энэ хүүтэй холбоотой шүү. А? Харваас ингээд юм үүрж байгаа юм шиг явж байгаа үстэй ингээд. Зовлон хамаг юм үүрээ явж байгаа наадах юм. Болооч дээ. Та одоо нэг ганцхан хүүтэй юм шиг ахыг ингээл дандаа эрхлүүлэх юм. Бид хоёр ч таны хүүхэдтэй. Бид хоёр ер нь яатсан юм? Та хоёр сайн сайхан л яваа шүү дээ. Энэ мууд бас нэг харж хандж явах сургууль соёлд оруулаагүй бас миний буруу бас энийг. За би нэг жоохон яарч явна. Нээрээ хадам ээж танд мэнд хүргэсэн. За. Хадам ээж танаас нэг хэдэн төгрөг зээлсэн юм уу? За тэрийг нэг цайруулчаарай. За. Ойрд бо хадам ээж минь жоохон ядраадах шиг байна. Гайгүй амралт байвал судалж байгаарай ээж. Тэг ёо. Хадмынхаа нэг сайхан амралтанд явуулчих да. Уул нь ч би одоо мөнгөтэй болох гэж байгаа л доо нэг бизнес эхэлж байгаа. Уг нь мөнгөтэй болчвол аа. Өөрийнхөө спорт загварын машиныг аваал. Ээжигээ суулгаал. Яа дууг нэргүүлээл хотын гужамдаа давхиал гоё явах юм. Ер нь эсвэл зүгээр шууд нисдэг тэрэг аваал. Тэгээд ээжигээ суулгаал хүмүүсийг дээрээс өөй гээд аа. Ер нь зүгээр шууд зай худалдаж аваал далай дээр ээжтэйгээ яа зугаалал. Таван хоцтой буудлын хамгийн дээд давхарт нь их нэртэйгээ ээжтэйгээ яа тахтан дээр далай ширтээл байж юмсан да. Ичитэйгээ юу? Үгүй хадам ээжтэйгээ. Аа за. Оо нээрээ өнөөдөр хадам ээжийг би талархлаар очиж авна гэж хэлсэн байхгүй юу? Өнөөдөр хадам ээжийн төрсөн өдөр болж байгаа. Би нэг торт авчиж өгнө гэж хэлсэн. Иш мө хадам ээж минь баярлах байх та. Хазгар хүргэн хадамсаг гэж манай хүүгээс гарсан байх оо энэ. Яг энэ үг бол манай хадам хүү манай хүүтэй холбоотой. Хадмаа харахаараа зүгээр хазганаа талга ингээ хазганаа талга болох юм. Хачин нэг тийм үг байдаг штэ. Хүүтэй хүн хөдөө хонж, охинтой хүн ордон тонноо гэж аа. Яг үнэ. Наадах чинь намайг завханд бүр хөдөө майхан тонуулсан ш наадах чинь. Тэг тийм үү. Яг ингээд амьдрал дээр батлагдчихж байгаа байхгүй. Тэгтэл би яаж юм бэ? Миний охин тэгэхэд мó ижирвэл юм зөөх. Ер нь ингэдэг юм байна. Хүү хүүхдүүд гэрээсээ юм авч яваад байдаг юм байна. Охин хүүхдүүд гэртээ юм зөөж авчираад байдаг юм байна. Миний мө охин бол байнга л юм зөөх юм доо гэр одоо хүй одоо болно шүү. Одоо болно эрт. Чи одоо гэр лүүгээ юм зөөсөөр байгаад эртээд нөхөр чи орж ирчээд манайхыг харснаа юу вэ? Энэ чинь бараг манайх байж штэ гэдэгсэн шүү дээ. Арай л зөөсөн би. Нээрээ яг манайх шиг болцсон байж штэ. Яана ээ. Одоо болно. Одоо юу хөө зүгээр аа? Одоо надад тэр хувцас хунараа өгдгөө боль. Би зүгээр дээл тэрлэгтэйгээ ингээ хорвоог туулчих. Эртээ чиний нөгөө өгсөн урт шүүбийг чинь өмсөөд ороолтыг чинь ороогоод малгайг чинь тавьсан бай чи нөхөр чинь араас андуурч тэврээд балай. Эцэн гэж хоёулаа. Үгүй ядчаа чихэн дээр гэд бүр бай. Ээ ёстой нээрээ хоёулаа хоёр тийшээ үсрээд бид хоёр чинь шившгэ юм болсон базар байна. Юу хүү одоо мэдэв үү? Яана бүр иччихлээ Одоо ээжээ. янз бүрийн битгий өг. За. Одоо хэрэггүй. Чи надад нэг бор таавч өгсөн шүү дээ. Танай хүний юм гээд. Тэ нэг бор углааш өгсөн. Тэ тэр чи өмсөж байгаад их гайхмаар. Тэр чи Ганзоригт өгсөн. Ганзориг чинь гашаа машаагаа цэвэрлээд нилээ муутгаад бараг ул нь муудаад улгүй болдгийн даваан дээр адиад өгөөд. За. Адиа чи бараг улгүй болцсон байхад нь бас нэг хүн авсан гэж байгаа шүү дээ бас. Адиагаас уу? Адиагийн доор бас нэг хүн байна гэж боддоо чи. Хээ, адиагийн доор ямар хүн? Хэцүү байна энэ хүн. Өнөөдрөөс солигдчихлоо. За ээж, би өнөөдөр өстэй миний хувьд айгүй чухал өдөр байна. Би нөө жолооны курст яваад байгаа шүү дээ. Өнөөдөр шалгалт авна гэнэ. За та тэгээд нэг хүний ээж хүн шиг миний хойноос сайхан сүү сайлаа өргөөд бурхнаас гуйгаад ер нь ээж хүн үр хүүхдүүдийнхээ төлөө ингээ сайхан үг амнаасаа гаргаад байхаар үр хүүхэд нь сайхан явдаг гэж. Үр хүүхдүүд нь өөрсдөө сайн сайхан явах хэрэгтэй мэдэв үү? Хүүхдүүд нь муу яваад байхаар ээж нь бурхны гуйлгачин болчдөг гэж байгаа шүү дээ. Юу гэж байгаа юм? Юу гэдгийг бурхнаас бурхан минь ээ хүүхдийн минь ингээд тэгш бурхан минь ээ бурхан минь ээ ингээд бурхан багш энэ нэг ча ядаргаатай чавхас дандаа юм гуйж байгаа ядаргаатай гэж. Бурхан дагаал гуйлга хийгээ явдаг гэж байгаа байхгүй юу? Бүр бурхантай уулзсан юм шиг л юм ярих ээж зүгээр. Өөрсдөө сайн сайхан яваа мэдэв үү? За. Ер нь ижийгээ сайхан бодож яв. Ижийгээ бодож яваа хүний ажил үйлс дандаа бүтэж явдаг юм шүү дээ. Ойлгов уу? Янз бүрийн майн мэгзэм урт тайран майран чээжлээд хэрэггүй. Машин тэрэг аюул ороод ирлээ. За чи бод машин ороод ирвэл ээжээ гэж холдоно үсттэй чи. Тэгнэ үсттэй чи. Тэгнэ. Тэгэхэд л машин ороод арьяа бол умдари дудари дүүрэд пат гэж мөргүүлнэ шүү дээ. Тийм аюултай. Дээрээс юм орж ирлээ ээжээ гэж холдоно үсттэй. Тэгвэл арьяа бол умдари дудари пат байхгүй. Нээрээ ээжээ ийм урт үгнүүд хэлж амжихгүй юм бэ тий? Амжихгүй штэ. Ээжээ гэдэг чинь их богино мундаг тарин шүү дээ. Ээжээ. Ер нь богино үг чинь хэрэгтэй гэж байгаа шүү дээ миний хүү. Чи мэдэхгүй Япончуудтай монголчууд байлдахдаа богино үгээр ялсан шүү дээ. Тийм үү? Өөд өөдөөс их буугаа цэнэглээд Япон Монгол хоёр өөд өөдөөс Японууд чинь нүхээр хараад ариката камарата генерата кодара мак гэж байгаа манайхан бол шууд шаа. Тэгээ ялсан юм шүү дээ. Ээж нээрээ түүхийг хүртэл айгүй сайн. Йоо за ээжээ. Одоо 30 минутын дараа шалгалт эхэлнэ. За. Нэг олигтойхон шиг сүү сайлаа өргөөрэй за юу. Сүү өргөнө. Одоо яана вэ? Сүү өргөнө гэхээр одоо буух гэсээр байтал нөгөө 30 минут нь болно. Энэ өндөр байшингаас нь энэ тагтан дээрээс л өргөхөөстэй базар байна. Одоо яана вэ? Эндээс ингээд сүү өргөхөөр доод хүүхдүүд машин дээр сүү асгалаа гэж загнаад байх. Яамар ч юм дээ энэ орон сууц нь хэцүү юм аа, хэцүү юм. За ямар ч байсан тэгээд хүүхдийн маань. Чи өөрөө холтой машина за юу чи? Гуц чи гуц чи. Чи настай хүнийг чи юу вэ? Чиний ажил ус бүтэх юм уу? Чи гөгшүүнийг ингээд чи. Чи шалгалтандаа унана яана вэ? Э нүдний булаа юу хэлч вэ? Сүүн дууслаа ганц дусал ээ Базар байна. Миний охин тэнц. За болоо юм. Ээ Базар. Үгүй нэр зөнж дуусах юм аа. Ямар зовлонтой. Буян бодож сүү өргөх. Тэгэхээр хүүхдүүдийн машин дээр тусаалаа гэд өөдөөс загнаад байх. Яадаг ч хорвоо юм дээ энэ орон сууцанд. Ёо за нэг ганц цаг дуг хийгээд. Одоо нэг унтаа давбал тэгээд үдээс хойш би ямар амгалан байт. Нас явахаар ч дорхноо унтах юм дөө. Өө за. Ээ Бацар байна. Яа ямар айхтар зүйт вэ? Бараг бодит юм шиг энэ чинь юу вэ? Хээ гаран дээр буудаа байж та өнгийн будаа. Ээ Бацар хүү энэ чинь юу вэ? Жинхэнэ юм биш үү энэ чинь? Яана вэ? Яа алтан Наранжаргалаа. Одоо яана вэ? За байж. Ойрхноор Оо за. Хадам ээжийг гэрт нүргээд өгчлөө. Би миний мөнхөө ороод ирлээ. Нөгөө нэг хадам ээжийг нэг амралтын явуулыг ярьж ирсэн шүү дээ. За, тий. Тэгээ хэлсэн чинь өнөөдөр шууд явчих гэнэ. За. Танайд нэг аяны сандал байдаг те. Тэр чинь аваад тий. Ээ Бацар байна. Яана вэ? Миний хөө. Та ямар аял зугаалгаар явах юм биш те. Тийм эв. Миний хөө. Мадам нөхөл гараа. Ээжийдээ хэлэх юм байна уу миний хөө? Ээжийдээ хэлье гэж бодоод байгаа юм байна уу одоо? Ээждээ хэлэх юм байна уу миний хөө? Үгүй уулын ч нэг юм байгаа л та. Одоо хэлээрэй миний хөө хэл. Хэл миний хөө. Би бол хадамдаа хэлж чадахгүй. Одоо тэгнэ дээ. Одоо ингээл хамгийн эхнийх нь хэлчихэж байгаа юм даа. За Ээждээ би бол шууд хэллээ. миний хүү. За хэл миний хүү. Ээжээ. За хэлчих миний хүү. Энэ миний сэтгэлийн үг шүү. За хэлээ миний хүү. Ээжээ. Аа. Би өлсөөд байх юм аа. Өө хөөрхий дөө. Одоо хадминда хэцүү байдаг байлгүй те. Ичийтэйгөрөө ирээд хоол унд идчихээ миний хүү. За миний хүү. Хөө хэлэх юм байна уу миний хүү? Хадам гадаа хүлээж байгаа. Хадам гадаа хүлээж байгаа. Би явлаа. Ээ яана вэ одоо? За вэ яана вэ? Ээж, ээж, Хөөе миний охин Ээж. Ёстой гоё юм боллоо. Очоод шууд шалгалтандаа нэгээрээ тэнцлээ. Би чинь бүр наашаас хар ичээрээгүй гээд ойрдоо бас танд хэлээгүй сэтгэлийнхаа үгийг салга хэлье гэж бодоод яарад ирлээ шүү дээ. Ээж. Би чинь таныхаа бүүвэйн дууг сонсч өссөн юм болохоор сэтгэл минь зөөлхөн байдаг юм. Бүлээн сүүгийг чинь залгиж өссөн юм болохоор нулимс минь ойрхон байдаг юм. Ээж, би чинь тандаа залбирая. За. За миний охин өөр хэлэх юм байна уу чи те? Та бол супер ээж. Та бол гайхалтай. Та бол nice. Та бол Одоо минь үгүй хэлээ далилдаа энэ чинь цаг яваад байна штэ энэ чинь. А та надад яасан бууз тавьчихсан байгаа мó? Үгүй үгүй үгүй. Бууз тавиагүй миний охин хэлэх юм байна уу бодогдоод байгаа юм. Ээж нэрээ байгаа штэ. За юу юм? Би нэрээ энийг танд хэлье гэж их бодсон юм а. Эмэгтэй хүн чинь ер нь ээжтэйгээ тийм ойр дотн байх ёстой байдаг юм байна л даа. Би охиноо дөнгөж төрүүлчээд эмнэлгийн орон дээр байж байхад эмч миний охиныг авчирч өгөөд би тэгэхэд нулимс бүлмэр гэж урсаад л би таныг бодсон ээж 3-3 хүүхэд гаргасан ямар гүргэр ээж вэ гэж. Тэгээ та бас айгүй тэвчээртэй. За. Тэгээ та дээрээс нь бас айгүй тийм хатуужилтай. За миний охин өөр хэлэх юм байна уу? Ичидээ хэлэх юм байвал хэлээд ал та. Өөр юу ах? Ээж. Байна. За хэл миний Та өнөө орой миний охиныг харж байгаа чи. Би юу? Тий. За тэгье тэгээ. Би нөгөө жалааны курсийнхэнтэйгээ бас За миний охин өөр хэлж ярих юм байна уу? Ичидээ хэлээрэй миний охин. За та ямар мэдрэмжтэй юм бэ? Яасан миний охин? Би яг танд нэг юм хэлэх гээд бас хэлж чадахгүй байгаа байхгүй юу? За хэлээрэй миний охин. Тэгээд ер нь миний насны хүн чинь бас ээждээ хэлэхэд эвгүй байдаг юм байна. Манай найз нар бол бүгдээрээ л ээждээ хэлдэг юм байлээ. Тэгнэ тэгнэ бодоод байдаг. тий, тэгээд ээжээ би чинь тандаа сайхан охин чинь нэлээ тийм ээ. Мөн байлгүй яадаг юм за хэл миний охин. Ээжээ та надад тэтгэврийн зээл аваад өгөөч. За амьд байвал би аваад өгөмц мэд үү. Их гоё сэтгэл их гоё онгон. Өөр хэлэх юм байна уу? Миний ээж хөөрхөн. Гэ чи яана вэ яана одоо хэдхэн минут үлдлээ. Одоо яа та вэ? За байж ямар ч байсан. За сайн уу охоо. За би тэгэхэд дангүй. Энэ бас хажуугаар нь юу ч вдэ чи чинь. Яах гээд ороод ирдэг юм бэ чи чинь? Яах вэ би ч бас нэг хот хөдөө нэг халтууранд явж байгаад ирлээ нэг ойрд орж ирсэнгүүгээд ороод гаръя гэж бодлоо. Яасан юм? Орон нутагт хүн зөөгөөд. Харин хүн зөөгөөд хөө. Машинтай. Тий. Чи нэг зар мараа нэг аятайхан тавь. Би бас нэг хэл бичгийн багш байсан хүн. Надаар үг үсгийн алдаагаа засуул мэдэв үү? Юу гэсэн бэ? Тэр юу гэж байгаа? Хөвсгөл рүү жижиг юу гэж байгаа? Жижиг тэрэг хүн авч явна гэж. Жижиг тэнэг хүн авч явна гэсэн байлээ ш. Өө хөөрхий. Тэр завхан руу 23 гэдэг нь юу гэж байгаа? 23 мянгаар хүн авч явна. 23 мянган хүн аваа явна гэсэн байлээ. Тэргээ зас чанзал. За одоо тэгээд явж. Хөгшүүн үнийг одоо машин барихлаар хүмүүс их дээрэлхэх юм аа. За юу гэж юм? Яах вэ нэг колонк ороод бензин авсан чинь нөгөө түгээгүүрийн хүүхэд нь тэгнэ. Баримтаа авъя миний хөө гэсэн чинь цонхон дээр очиж ав гинэ. За. Тэгэхээр би одоо маргааш бүр өшөөгөө авъя гэж бодож. Юу гэж байгаа юм? Яг вэ мөнгө авъя ахаа гэх тэгэхээр гэрт очиод ав гэж. Яах гээд? Яадаг юм? Битгий Аа нэг битгий хүүхдүүдтэй тэгж бай. Одоо явж үз. Үгүй чи яагаад хүн хөөгөөд байгаа юм бэ? Одоо яваад аль гэж чи. Би чамд бас нэг сэтгэлийн үгээ хэлье гэж бодож байна. Юу юм дээ? Юу юм? Үгүй яах вэ энэ? Чи тэр одоо насны эцэст нэг аяга цайгаа хувааж уувал юу юм бэ те хөө. Би чинь уг нь чамд хайртай юм байгаа юм ч дээ. За энэ янаг амарг юм хамаагүй хамаагүй хам. За Явж үзээ. Чи яагаад хүн хөөгөөд байгаа юм бэ чи? чи? Чи итгэхгүй дээ. Өнөөдөр бурхан бууж ирээд бараг. Тэгээд надад тэгсэн. Хүүхдүүд чинь чин сэтгэлээсээ ээжээ би танд хайртай гэдэг үгийг хэлээгүй удсан байна. Тийм учраас өнөөдөр нар жаргахаас өмнө одоо хэлэхгүй бол намайг аваад явна гэсэн дээшээгээ. Тэгээд тэр хүүхдүүдэд хэлж байгаад хэлүүлч ээждээ. Өөрөө сануулж болохгүй гэсэн. Оо хөөрхий заа байз. За тэгвэл би хэлээд хэ заа юу. Би Туулд хэлээд Туулыг аваад ирээ. Туулаар хоёулаа хэлүүлье заа юу. Би Туулыг одоо аваад ирээ. Одоо анчих юм уу да хөөрхий одоо ганц минут хүрэхтэй үгүйтэй үндлээ дээ хөөрхий. За одоо яах вэ те одоо тэгээ. Яа ёо ёо ёо. Ёо ёо. За энэ найдваргүй. Би дээ миний мөхүү одоо. Яамар ч юм дээ мөхүүгээ одоо. Би миний хөө. Ээж нь одоо ингээд хэвээ дээ. Надаас хойш миний хүү Туул эгчийгээ бараадарай. Ганц зориг нь айлд байгаа хэцүү шүү. Туул эгчийгээ л бараацсан дээр шүү миний хүү. Ээж нь яах вэ? Ээж нь яах вэ? Буянтай би засч тийм гэсэн тэгээд сайхан засч яагаад явчихнаа ээж. Миний хүү ээжийнхээ араас битгий их уйлаарай. Ээж нэг зовдөг юм гэсэн шүү хүү минь. Миний хүү чи ухаантай. Ээжээ. Би тандаа хайртай. Миний хүү сая юу гэв? Миний хүү сая нэг үг хэлсэн дээ сэтгэлээсээ алив дахиад хэл дээ. Хэлэхгүй. Яасан гэ? Миний хүү сая хэлсэн юм шүү дээ. Өөрөө хэлсэн. Миний хүү за хэлчих. За миний хүү хэлчих. Ээжээ би талаа. Миний хүү юу гэнэ дахиад хэл. Ээжээ би талаа. Энэ ойлгож байгаа бол эдээ байтаа. Энэ ойлгож байгаа байгаа. Миний хүү нэг биеэ цэгцэлж байгаад нэг сайхан хэлээд тэ ичийдээ. Ээжээ. Хөө багч арих уухгүй. Ээжээ. Би танд хайртай. Ээжээ. Би танд маш их хайртай. Ээжээ би энэ үгийг би танд өдөр болгон хэлнэ. Ээжээ. Би энэ үгийг бүх хүнийг сонсол хамгийн чангаар хэлмээр байна ээжээ. Ээжээ! Би танд хайртай. Ивидэ миний хүү суугчж өссөн болохоор ивидэ миний хүү ухаантай шүү дээ. Сүүгээр өдүүлээд ижигээ явахын үед сайн хүн бай шүү. Сүнс минь амарч өгөхгүй шүү ээж. За ээжээ. Ухаантай миний хүү. Ээжээ. Би танд энэ үгийг хэзээ ч харамлахгүй. Энэ үгийг би танаас хэзээ ч харамлахгүй ээжээ. Би танд хайртай. Ээжээ. Би танд маш их хайртай. Би хамгийн чангаар орилмоор байна.